Энэ бичлэг бол Minecraft. Гэхдээ төрөл бүрийн тотем байгаа. Энэ үгсүү гэхэлэр юхөр алуул надаа өхрөн тотем өгнө гэсүг. Тэгэд би зомби алуул надаа зомбины тотем өгнө гэсүг. Тэгэд миний зэрлэг бол Bender Dragon устгаж Minecraft-ийг PT гэж орлох болно. За тэгэд энэ бичлэг танаар таалагдсан бол та нар subscribe дараарай. Учир нь дараа нь та нар хүссэн үедээ subscribe page болох юм чинь. За тэгэд бичлэгэнд орцгоо. Эй. Зая цана guys. За тэгээ дараагийн бичлэг болсоо та маш их баяртай байна. За тэгээд энэ бичлэг утга нь болохоор тэгээд маш сонирхолтой байнах гэж бодож байна. Тэгтээ би ямар олон амьдтай өхөртэй газар төрчихв. За тэгээд шууд эхэлцгээе те. Миний бодлоор л бүх амьтнаас бүх одоо мобудаас тийм тотемуд уннах. Тэгээд тэр тотемуд нь бас надад тийм нэг айтмуд өгнө. За би өхөр халаад үзье шууд. За, миний өхөр. Ата тотем унагаарай. Унасангүй. Яг унах магадлал нь 5-5-1 байдаг хаа. 5-1 гэж хэлсэн баха. 5 өхөр алхаад нэг унах хэвчтэй. What the fuck? Миний дөрөлт хөхөр. 5-т. What? 6. Оо, 6 дахь хөхөр төр унцсан. Наяр та. Крафт тотем, хөрөн хөрний тотем. Одоо байна хөрний тотемыг барьжгаад өгөх юм бол надаа баг хөрний мах өгч магадгүй. Эсвэл хөрний арьсмар сөгн, ямар нэгэн тийм бас нэг айтмод унагаат. Уи! Oh my god, энэ post mortal richt goal гинэ. Надаа номнууд өгч ин тэгээд баг хөрний стек би бүр ингэ шарсан өхрийн стэкт 30 шарсан өхрийн стэкт болчлоо шүү. За хоньны тоо тийм ээ. Үзнэ. Чи хонь хаана вэ? Чи хонь хаана ийла? Oh nice. Sheep тоо тийм. Энд доор скелетон дуурайх юм. Скелетон дээр би хараад алуулч. Алуулулч. За. Oh nice. Одоо ч хангаал. Оо, тэгсэн чинь скелетоны тотом. Юу вэ? Надад баг хоор өгсөн шин. Үх. Одоо ийм их хоор хэрэггүй штий. Би энэ бүх амтны бүх мобуудын тотемыг туршиж үзнэ. Тэг би таарсан болгоно л алах хэрэгтэй. Өөрчлөөрэй гэх юм. Хана хонсон уу тий? Уи. Баха ном утсан. Бид энчантийн номнууд. Хоор хоёр. Номны энчантууд шүү дээ. Эндермэнтийн тотемос нэр баг эндер пёрл гарчих юм шүү. Оо, yes. Эндермэн тотемт болцсон би. Nice. Oh my god. Атал ан эндермен тотемс юу онхол. Тэр маш сонирхолтой би одоо энийг гаст орш үзнэ. Зац, цай. Оо, гадаа оройлцсон уу? Одоо оройлч шүү дээ. Зомдрын тотемэд орч үзнэ би. За, өхрнөөс л өхрийн бах тэгээ номнод гарч ирчихсэн. За, тэг өөр. Скелетоноос ч нь болохоор баха ном. Тэгээд яс. Тэгээд пор 2 энчант гарч ирсэн. Аиша 9 цөл. Тийш ч юм байхгүй л хата. Бот ч крипер шин. Бид тэр крипер дэлбрээд энэ тотемд төрчих үзээд. Хилвэ. Наттам дэлбэр. Оо. Оо. Бис эндермен тотемд төгсөн чинь та баахан. Эндер перл. Тэгэд нөгөө энэ чи хөтөглөө. Тэгэд эн чин эдгээр шилжээд үүдээс тээ. Тэр. Yes. Тэгээд шууд 16 эндер перл тээ. Арсан шүү би. Марсан шүү би. Тэд хэлбэрээр плиз. Юм унагаагүй тээ. Аасныхаа үсэг.
go. Унгасаа сонсонгүй. Осно. Осно. Оо, юу ч сонсонгүй тий. Энскелтон премьер трат энэ. Аа! Оскелтоник. Скелтоноос тот юм уу амирх унадах юм. Тэгээд криперс унахгүй бахи. За би аасны тотемд болчлоо. Криперих тэ одоо арайхан болоог. Криперс бах бах гон. Уу, найс. За би 2-3 тотемтэй болсон шүү. Лава дугарч явах юм. Би ч хэлс төрийг хараад. Наах. Ой, намайг аллаа. Ой, намайг алч. Рип. Уу. Рип ихт юу байсан бэ? Ха тийн тийн нөгөө. Скелетон биш ээ, скелетон биш ээ. Спайдер. Спайдер. Эхвэ. Юу вэ? За, зомби. За. За юу юу унсан хараад гээ та. За бахан зомны мах унчлаа. Тэгэд weakness, sharpness. Wow, sharpness нэг. Nice, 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 nice. Энэ юуны юу юм бол? Class protection. Яг энэ жил аваад дуурат энэ. Тэр яг энэ жил аваад тэгтээ. Зас бидээс явла. За тосгоо олоод тосгоноос Iron Golem-ны тотемыг үзье. Тэгээд үй. Зас бидээс явла, дээс явла, дээс явла. Надад хийх юм байхгүй надад. Энэ зүгээр явбал тосгон байх магадaltaй байх. Yay. Ада амир эндер перл аа. Би эндер перлгүй болчихмал дахиад юу алаа л эндер минь алаа л тоттепт алаа л тэгэл амир эндер перлтэй болно. За тийш яв өө. О, nice. Nice, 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 nice. За би дахианы тоттемт болчихлоо. Yolo Pearl. Энд Pearl. Ender Pearl ашигласаар байтал. Монгор хорд. Оо, village. Yes. Оо, тэгтээ би яг нэг усаа ингээд тавьчихсан байсан чинь усаа авч чадсангүй хилцчихлээ. Оо, тэнд чинь лава байна шин. Оо, nice, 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 nice. Oh, oh shit. Хуулийнхаа үст юм уу? За, төлөө алахгүй юм. За. Хойслоор би ганцхан вилэж ална. Харин чи надад тот юм унагаа гараа. Хойслоор яа наа унсан биш. Уу. Оо, нүгөө хувц. Мужиж бүр full armor шин. What? Би ингээд зүг зүгээр нэг тасганы энэ blacksmith-ийн chest-ээс би full armor толчлоо шин. What? Please. Надас сухтаад. О, найс. Найс, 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 найс. Виллежер тоот юм. За. Одоо бинэд орч үзнэ. За, наваа цудаад ал. За, альвэ. Альвэ. Ганц л сух. За, болоо. За, болоо. Болоо. Уучлаарай, аа юм гэлээ. Надад тоот юм унагаарэ. Насангүй. О, виллежер аймаг эмерал унагаадсан шүү дээ. Энэ чатип бүгд юу байгаа юм бол? Oh my god. Oh my god. Са юу эсний харсан уу? Efficiency. Тхап порцион аваач. Chicken tot юм. Энэ нэр яа гэвэл энийг төрчих үү? Энийг эндээс юух бол харнаа. Chicken tot юм. Надад таны мах өгнөх та.
өөр юу их бол ээ юуны пошн агууд юм уу slow falling what the hell надад 42 юм байж тэ би чи түрүүн а энүүд хийх гэж залах уу гэж болоод яваадсан чит би чи 42 нь толцсон юм шít ямар тэнэг the crafting table хаана power 2 нэр та би зүгээр нэг дасганы legs мэтэс full armor толцсон шít болц та нар. Гэтэ ямар орлогоо сая бобод явэн чи бүр. What the hell? Апсна. Хуй. What? Би флинтэн стил хайцсан юм бах та. Өтрөө чи ТНТ асаагаад явчихсан те хаана хайчих вэ? Би юу ч хаяагүй те. Чи тотем онцсон биш. Үйлтээ миний флинтэн стил байхгүй болсон байдаг шүү. Яац юм бол би. Энд ч нэг байсан шиг санагдаж. What? Энэ тоглоом ингээд яагаад энэ би жоохон ингээд буруу параад юм эсвэл Oh my god, чи намайг лаурлж унгалаа. Oh my god, би бүр амар юу газар өрчлөө шин. Өрч spawn хийлээ. За явцгаая. Өгт ямар амар тэнэг газар төрчихөө. Би энэ байнд амар дурггүй шүү дээ. Оо, найс. Иша айтайхан газар байгаа хаа. За, тэгэхээр одоо би тэр пиглин, тэгээд пигмен хоёрыг би тотемын туршиж үзнэ. Гэхдээ пигмен амар Oh nice. Ахны туршилтаа шууд унцлаа шин. Пиглин тотем. За, би пиглин тотемд болчлоо. Намаг алдаа. Хэлвэ. Оо, yes. Тэгэд ном. Ах, god, энэ голн блок надад хэрэгтэй. Nice. За, багаан нэ crossbow-ийн хол enchant-ийг өгөөд ин. За одоо пигмен амир гайтай одоо би энийг алах нь ингээд бүр тэр аяараа одоо бөө юм болно. За цц гэхдээ яах вэ? За нам уурслаа онсонгүй те. Ой чи юуд гүгэт одоо би. За сайхан нэг нэгээр өөрөдөр. Би нэг нэгээрээ гисэн штэ. Oh my god. Онсонгүй ш. Аа. За биднес эдэртээ зурлмар кон би явла. Тэр пигмен пиглийн юу нэс сухтаад байгаа юм. Гэр ямар олон пиглинүүд байгаа таа юм. Please портер зөөрхөн байгаач. Oh my god.
Porters, Porters яг энэ ч байга. Яг энэ ч байга. За энэ энэ баямт ч нөө юу байгаад байна өө. Хоглын. Oh my god, ямар амар аюултай газар вэ? Ойроод юу юм байхгүй хэ. За, Piglin-ийн тотемийг лав үзсэн. Үу чи надад дургуй хэврээ юм уу? Үу илтээ та нар ч болооч тод. Зүг зүр байцдаг гэнт. Хэрэг хуучирдгүй гэд дайраад байгаа юм хаашийн. Гастин тотемээс юу гарч ирэх бол тэр бас нэг сонирхолтой тий. Би энэ хоглиныг алдах гээд явж байгаа шүү дээ. Хэр. Энд чи байна уу? Хоглийн, хоглийн. Аа чи нэг шүү. Ашиг үү. Сүнгүүтэй. О юм плейс плейс дуурайд явчих ёо. Уу энэ чи фортнес энэ чи шин. О май гад писи бүр. Зат. Би ямар ацтай фортсыг олчих зүгээр санамсргүй явчихаа. What? Ацтай байла би энэ удаад. Аливаа би тэр надад нэг тотем унгаачих юм бах та. Нэг плейс ротод олчлаа. Хоёр сон унахгүй бах ээ. За дахиад одоо хоёр хүн өгчт. Та хоёр хүн өгчтэй би явла. Та хоёр хүн. Please, please. Oh my god, ямар ядрагатай юм бэ? Доош унагаад. Би нэр яад плейсэс тотем унах гэж бодоогүй юм бол би угаасаа плейсэс тотем ундгуугаа санцсан шин. За энэ чи үзнэ. Оо. Оо, ямар тэнэг юм бэ? За за ингэ. За плейс рот. Yes. Бахан fire assassin potion. Тэгээд nether wart. Эм хоглоноос өртөө тоот юм унахгүй юм даа. Уу. What? What? What the hell чи? Юу хийгээд байгаа бэ? Ууе. Өсө юу хийж байна? What the fuck? Би чинь зүгээр default Minecraft-д би зүгээр ямар сони. Сэ нэг бүжиг хийж байгаа юм шиг хоёр гараа ингээд. Яа. Би анх удаас ийм харж шít. Онсонгүй дээ. Оо, дахиад play spawner биш ээ. Totem. Play totem. Аа, би чи fire assassin potion таахсныг. Би юу нэг яагаад плейсийг алаад яваад байгаа юм бэ? Надад плейс алах ямар шаардлага байхгүй шүү дээ. Оо, найс. Yes. Витри скелетон тотем. За би одоо чийсрээд витри хайск витри скелетон тотем барьж аваад би чийс унлаа. Оо. Дүүе. Бахан нүрс гараад чи энэ юмар. Дүүе. Витри гэнэ үү? What the heck? Чи ямар ч хэрэггүй юм шүү дээ. Би нэг хэрэглэх юм бол би ветрийн нөгөө эффекттэй болно ш нөгөө. Би фортрессос ердөө гараад явчихсан чинь байсан таарчлаа ш. Хүн миний үгийг сонсоод хамбах та. Би одоо байсан болох хэрэгтэй байна гэсэн чи яг байсан яг фортресс яжод ш. Ой юу дагаа махад уураад инаас ээ. Ой шиг ингэж энэ ч ямар сони инээр та газар туур юм байгаад байгаа юм шин. Оо. Please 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 би надад үсрэх. Орчин 3? What the hell? Ор
3 Diamond Pickaxe Best-ийн chest-с над ирлээ шв. Би бүр энэ тоглолт бүр амар азтай энэ хүү. Fortress надтай амар ойрхон байсан. Тэгээ би Fortress-аас дөнгөж гараад одоо надад Best-ийн таарч хэрэгтэй байна гэсэн чинь Best-ийн ердөө Fortress-аас баг нэг 400 блокны ойролцоо байсан баг. Oh my god. Би бүр 16 апсетэнд ялчилж шв. 17. Эндэр пэрл өгсөн юм уу? Надаа 2 өгсөн юм шв. Надаа өмнө 12 өгсөн. Цанай амтас яг ганцхныг л алж үзнэ. Ганцхныг л. Тэг ганцхан сонохгүй л тэгээ би явлаа. Чамаас би ганцхныг л алан заяа. Ганцхныг л. Намгуушлаарай, намгуушлаарай. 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 За намгуушлаарай заяа. Намгуушлаарай. Shit. Йоо, сайн юм тэр бүр амар хөөрхөн юм бохгүй юу? Тэг би нат амар дуртай. Let's go home. Let's go. Оо, та каст дуурч. Оо, 2 каст шин. What? Oh my god. Онсно. Ой, пиу. Хүлээчтэй. Заац би юу нь явлаа энд. What the heck? Энэ та Stop Space Bubble гэдэг achievement биелүүлчихье би. Wow. Надад баяр хүргээрэй. Oh my god, юу бороо мороо ороод. Йой. Өглөөс ч ямар сайхан борооны чимээ бүр амар чихэн чи иртээ. За би энэ зүгээр явах юм байна. Оо, хаарчлаа. Тэгээ мобудаас гэх юм бол би зомбиг үтцсэн, скелетоныг үтцсэн, эндерминийг үтцсэн, грипприг үтцсэн, спайдрийг үтцсэн. О. Онцлаа. Да. Пик тотем. Пик тотем. О. Бахан голтон дуун гох хөс юм шин. Ваа, тэр яртай юм гоё сүртэй харагдтыг. Апё тийш юм бэ? Өөрх ирсэн мэн. Би далайн амьтдуудыг юу ч үзээгүй байгаа. Оо ямар цагс вэ? Бинас он холоо гэтээ би талбиныг алмааргүй байна. Би бас хөөх юм тийм шин. Нэрт нь ямар сонин байгалийн бүтцэс вэ нэ дөө. Үй. Гунатай энэ загсыг авчирч өгөөд шин. Татаа энэ загсыг эргүүлж авчирч өгөөд шин. Та нар бодтоо ийм хөөх юм тийм бодо ална гэж юу? Та нар ямар амт таартай вэ? Та нар Minecraft-ийн хамгийн хайртай амт та коммент бичирээ зү. Анэр би нохон тас хайртай. Сэний хаарцсан бах та. Та нар хамгийн Minecraft төр хамгийн хайртай амтнуудаа бичээрэй. За би болохоор Dolphin тэгээд нохо чон за чон буюу нохо тэгээд тэр нөт хамд байдаг. Тэрний төс нэр нь яг юу гэдэг вэ? Лауд яваад тамтан. Тэгээд мор энэ дөрөв. За одоо энэ дөрөлт байх шүү дээ. Let's go. Enter Dragon-ос тоот юм гэж унахолоо. Яа, skeleton дуурч байна. Оо, энэ доор шít. What? Энэ нь ямар сонин лава маа. Миний chest дуусчих гэхдээ яах вэ? Оо, үгүй энэ төгсөр нь хаанаа. Оо. Чи юу дуурат энэ? Насаа сонссон уу? Fox Screech гэсэн үү? Fox Screech гэсэн нэг хажилтны бичтэй гарч ин дэр сонсчихно уу? Үгүй сайн уу?
Энэ бүр амар хөөрхөн амт шин. Би сайн дуртай амттайгаа тоонд үнгийн нэмлээ шээ заяа. За би ингээд Minecraft-ийн 5 амтнд дуртай. Яг таарсан юм биш. Надаа яг 7 биш. Оо яг хүрдэг шин. Яг хүрдэг шин. Би чин Enderman Totem-а барьж авч. Би Enderman Totem-о хэрэглээд юу яач тийм үү? Бидний хайлаа. End perilт болчт юм. Нэтгэн вэ? Бас байгаа хөө. Оо тэр юунцаа. А би ухэд энэ Enderman-ы тотем хэрэглэчихэ та. Аль вэ? Ганцхан. Oh my god. Ender pearl-тэй болох гэж байсан би. Оо, миний цосыг хартаа. Би цосыг харж гинөө. Oh my god. Оо, найс. Цэ би 3 TNT тавьсан байха. Тэр чи 3 TNT бүр амар дэмэж өгчлөө шин. Хой, би чантай атлах болсон. Өнөө хартаа. Хой. Одоо намаа харж байгаа зөө. Би чантай атлах. Yes, би чантай атлах. Син Enderman хэнд уралчв? Гадаа дурлаг үзтээ. Альтвэ, асаасан шүү би. Уу, бүхлээ. What the hell? Би яс юм бэ? Намаа яа дэш шийдэт байгаа юм бэ? Тяч чит нэ Enderman намайг аллаа. Oh my god. Oh my god. Йо. Oh my god. Уй, мэ. Надас бит я би ч яах ч үү. Надас бит я мэ. Мэ. Тади ту. Мэ. Уу энэ хаалц над руу яваад ярихгүй байна. Хаалц яа над руу яваад ярихгүй байна нэрээ. За за тэгэд энэ бичлэгийг дуусна үсэнд маш их баярлалаа. Тэгэд энэ бичлэгийг таалагдсан бол та нараа subscribe дараад бичлэгийг таалагдсан бол like дараарай. Тэгэд энэ ингээд тийм зүйл ямар нэгэн зүйлүүдээс ингээд random totem ундаг тийм Minecraft байсан. За тэгэд дараагийн бичлэг болтлаа түр баяртай. Bye bye. Bye bye манаха.